짜잔. 2022 маань өнөөдөр Zaeplegi-ийн одоо хамтран ажилладаг брэндүүдтэй уулзсан. Тэгэхээр хамгийн эхний газар хүрэлцэн ирсэн байна. За хамгийн эхний газар маань болохоор бид бүгдийн сайн мэдэх Солонгосын алдарт одоо нүүр бодлттой гоо сахны брэнд бол Клео брэнд байгаа. За тэгээд бид нар болохоор 2019 оноос хойш цар тахлын улмаас иргэсээр агаад за баг 3 жилийн дараа Солонгост хоёр бодлттой хэрэг иржээ. Тэгээд та бүхэн хоёртай хамт байгаа. Тэгээд ингээд бидний эхний орох газар болохоор Клео Клеон 1923 онд үүсэн байгууллагцсан Перипера Готал Дерматорын бүгдөө нэг компаниас гаргадаг бүтээгдэхүүнүүд. За бидний ороход маш гоё найршгаар тотмор хүлээж авсан. За тэгээд Солонгосын алдартай мейкап артист мань өгтөн авч манай хоёр зориулсан мейкап хийхээр бэлдсэн. За. Окей. За хоёр дөнгөж сая Клеогийн хоёр давхарт хүлээсэн ирлээ. Тэгээд хоёуг орж ирэхэд ямар тач маш алдартай мейкап артист бит хоёр ухтлаа. Тэгээд бит хоёртай ярилцаад өөрсдийнхөө одоо хүссэн мейкапыг хийлгэх юм сонголтууд өгсөн байгаа. Тэгээд бит хоёр нэг өөрсдийнхөө хийлгүүлж үзээгүй мейкапыг болохоор энэ удаа хийлгүүлж үзье гэж одоо. Манай Жэрифч болохоор амар гоё тийм нэшрал тийм бараг будаагүй юм шиг харагдахад ийм бодолтой хийж үтсэн. Одоо байгаа будаага бараг бүгдийг нь хийх юм тийм. Тэгээд миний болохоор ийм фестивал мейкап гинэ. Тэгээд баг зэрэг ийм саатай, тод өнгөлөг тийм салон сагтуу тийм салон сагтуу тийм. Тэгээд бит хоёр одоо нүрэ бодолгоо. Сайн байна уу? Би Клео Косметикс-ийн мейкап артист байна. Би Клео Косметикс-т 23 жил ажиллаж байна. За, эхний газраа амжилтаа уулзсаа. За, дараагийн бидний зочлох газар бол бид бүгдийн хамгийн сайн мэдэх, хамгийн хайртай бүтээгдэхүүн, хамгийн хайртай брэнд болох Vanilla Coke-ийн салбар төлөөлөлдөр ирсэн байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа гүшүү орцгаая. За бид дараагийн орох брэнд нь болохоор Vanillaco. Vanillaco нь 2005 онд үүсэн байгуулагдсан. За чийшүүлэгч мисс болон цэвэрлэгээрээ өндөр борлуулалттай бүтээгдэхүүнээр шалгарч байсан байна. За манай Zaeplegi хэлгүүр маань 2017 оноос хойш Альпиусны эрхтээгээр өнөөдрийг хүртэл тасралтгүйгээр за хэрэглэгч нартай бүтээгдэхүүнүүдэд хүргэсээр байна. За Vanillaco дэлгүүрээр ороход үнэхээр тав тухтай дэлгүүр байсан. Бол гарсан цагийг алдахгүй үнөхөр хөвгчлөлтэй өнгөрөөж чадсан. За, нана бид хоёр хамгийн ихний газар ирсэн. Хан ирсэн лээ. За, дараагийн станц сонгосон. Хоёроо хайчих заяа. Аны хэсэг өшөөрэй. За, Олив ямд ирсэн байна. Яг одоо орж уулзах чинь. Бидний дараагийн очих газар болохоор Оливэн дэлхийн номер 1 болох гоо сайхны шүлжээ дэлгүүр Оливэн дээрээ хүрэлцэн ирээд байна. За, офс руу нарахад мэхэр 5 тухтай гоё тохлог, загварын гаргацдаг үндсэн 5 брендийн бүтээгдэхүүн болон авч байсан шагнал урамшууллын хүндэтгэлийн хэсэгтээ байршуулсан нь үнэхээр их таалагдсан. За, манай Zaeplegi дэлгүүр маань 2021 оноос эхлэн Альпиусны эрхтээгээр оруулж ирээд байна. 2021 оны шилдэг тадар би Cosrx тэгээд Dermatorx-ийн 3 пэд. Тэгээд хийний 2 3 гэсэн. Олив ангийн хамгийн анхны төс салбар гэж яВДг гинэ. Тэгээд сайхан засвар эгээд ингээд томруулсан. Ийм ийм салбар нь юм байна. Маш том юм байна. Тэгээд дэшег 3 дахь удаа. Нанасыг зөв хэрэглэх гэж төрсэн хүмүүс юм аа. Тийм тийм тийм. Гэсэн чинь миний хайртай нанас юм байна. Үнэхээр бэссэн шүү. За яг одоо миний ирсэн байгаа энэ дэлгүүр бол Олив Янгийн яг
өөрийнх нь үндсэн 6 брендийг хөтлөлдөг ийм дэлгүүр байна. Яг нь Олимпиан Сэнхон Сүлөгийн дэлгүүрээ. Чи Олимпиан дэлгүүр Монголиасоо많은 사람들 계십니다. 감사합니다. За дараа өдөр болохоор бид н хэмиштер очсон. За хэмиш бидний очиход маш гоё найрсаг тотно хүлээж авсан. За альбисны уулзалтаа амжилттай хийгээд гараад ирлээ. Яагаад нөө Монгол талыг хариуцсан менежер байна. Дагуу сар Миша дээр ирээд байна. За та бидний сайн мэдих Миша брендийг мань 2018 оноос хойш одоо хүртэл хамтран ажиллаж байгаа томоохон брендүүдийн мань нэг юм. За бид нэр ирээд Миша дээр ирээд альбисны уулзалтаа хийгээд за компанийн талаар нэлээд дэлгэрэнгүй тайлбарлаж өгсөн. За солонгосын алдартай мейкап артист мана Нана зориулан хамгийн сүүлийн мейкапыг хийж өгсөн. За Нана мандлын сэтгэл хөдлөл өөрөө бодлолсож байна. Сайн байна уу? Мейкап артист Лич сайн байна. За, ийм боломж олсон таатай байна. Удахгүй Монгол очин сонирхолтой уулзалтанд орохыг тасан ядан хүлээж байна. Бид Мишагаас гараа Лунагийн зүг үлгийн жил байгаа заллаа. Луна дээр ирэхэд бас бид нэрийг найрсаг тотноор хүлээгэн авч Солонгосын алдартай K-pop төрлийн мейкап артист Игион Бабили маань жирээд зориулсан хамгийн сүүлийн тренд л одоо beauty нур бодлтыг манаас хийж өгсөн. Жирийн мөнгөний сэтгэл өндөр хангалуун байна. За, бидний дараагийн уулзалтын хэсэг газар бол Луна байлаа. За, тэгээд бид өөрөө Луна дээр альбиасны уулзалтуудаа хийгээд яг одоо миний баруун гартаар Жэригч маань бас Солонгосын мундаг алдартай авиастик артистаар нүрэ бодлоо сууж байна. Тэгээд та бүхэн маань Жэригч харагдаа. Энгийн cleansing brand. Né. 안녕하세요. 안녕하세요. 반갑습니다. 몽골 뷰티, K-뷰티를 사랑하시는 분들. 저는 AK 애경 뷰티의 루나에서 메이크업 아티스트로 있는 바비리라고 합니다. 네. 오늘 이렇게 만나서 반갑습니다. K-뷰티 아이돌 메이크업을 했어요. 장원영이라고 하는 배우의 포인트를 했고, 사실 점을 찍어야 되는데 점은 아직 찍진 않았지만 원하면 점도 찍을 수 있어요. 할까요? 네. 그래요? 점 찍으면 돼요. 이미 점이 있어서. 이게 아~ 트렌드야. 아~ 안녕하세요. 선배님 메이크업 아티스트 이기현 바빌리 밴. 오늘 다 보건데 K-뷰티 부위 함긴 소리인 트렌드 블라다가 보틀티 히즈졸레. 오늘 다시 하였던 매니저 김지유 비든테 올차가르 후르츠 인지 바스 민질게 드리고. 몽골 자야빌리지 이제고. 지하이도 타운 시도 타운 센텔그룹 허디팀 거의 두울은 야간 안구대 탑톡대 이도트 들고. 그래서 тийм бүтээлч гэх юм уу. Сайн байцгаана уу? Хэдүү тавс тавтай морил. Яг одоо нанад дээр хэдүү ийм маш хөөрх ийм яв ягаан салбар дээр ирсэн байна. Тэг ороод ирсэн чинь тийм барбиний гэр шиг. Аа. Ягаан хүмүүс мөн ийм тийм даах. Тэгээд нөгөө ингэж амар гоё гэрэлтэй. Тэгээд ингэж юмнууд нь нэг хөөрх ийм хэдүүдээ савлгатай. Хэдүүд ийм бас амар том онцлог. Тэгээд тийм нас хараа. Уруулын чинь Зайнгш. Хисэн мөртлөө ингээд амар хайр мөртлөө нэг юм гоё. Бүгдийг авмаар санаг. Тэр. За энэ яадаг вэ? Юу вэ? Энэ юу гэж бодож байна? Foundation factory гэсэн байна. За энэ яадаг вэ гэх юм бол 40 минут нь 40 минутанд, 30 минутанд, 50 минутанд яг өөрийнхөө арьсанд зориулсан фаундейшныг зохион бүтээдэг ийм машин байна. Энэ бол бүр анх удаа л ийм зүйлтэй таарч үзэж байна. Тэгээд сар болгоны 25-нд ингээд захиалгаа аваад тэгээд одоо би жоохон өвд ардаг, тэгсэн мөртөө чигшэлтэй, тэгин тэгин гэдэг өөр ингээд бүх юм агаа зохиох юм байна, тэ. Time.
Одоо ингээ өөртөөхөө дуртай өнгийг эндрээс сонгож аваа заяа. Энэ хөөрхөн сонодоос дуртай өнгийг ингээд өөрийнхөө дуртай тэнийг бүтээх боломжтой юм байна. Тэгээ бас стикерүүд гэсэн сонголтоор шууд бит хоёр болохоор өөртөө өдөр тутмын нүрээ боддог. Нүдэд боддог өнгөнүүдийг гоё ингээ сонгож шилээд бэлэн болчихлоо. Бараа бол бараа. Бейж бол бейж. Бит хоёр хүн төстэй юм тий. Иймэрхүү. Яа, окей. Адас сонгоод. Сав энэ дах шиг үү, тий? Тий, эдгээр ийм сав бас байна. Бүртэлтэй ийм юм байна. Ийм дүр төрхтэй бас байна. Ийм тодорхой нэг хэвээр шүү дээ. Харин тий, хоёр зүгээс хэвээр. Шууд аваад очих юм байна. Тий, асуучих уу? Бонни. 이거 스티커로 스티커는 이따가 결제한 후에 여기서 붙이시면 되세요. 네. 아, 테니스 가라. 어때? 이닉 одоо энэ хүнээрэн салгуулад тэгээд энэ дотор так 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 гэж хийчихлээ байхгүй. Тэгээд хавь нь яг энэ хэсэг дээр нугасаа цав байх зориулалттай юм шиг байна. Ямар ч сан гадна талын хийсгээ. Ахой яа дээ оо бүгд тэрэм би яг энэ стикер юу одоо сонхлын юм дээр амар юу чи. Сандра иголло яг этикетээ бинийсаа. А амманаас гонааны вичээдага вичээ여기에요. 이렇게 넣어 주시고 화장 선물로 한번 눌러 줘야 돼요. 그래야 화장이 잘 돼요. 이렇게 하시면 돼요. 네. 이거 선이 당황하지 말고 이거 펄이 없잖아요. 이럴 때는 이렇게 고객이 직접 한 번 더 하셔야 돼요. 네. 여기 뒤에 있는 펄을 살짝만 붙이고 다시 이럴 때는 다시 그리고 한 번 더 눌러 주세요. 오케이. 네, 이렇게 하시면 돼요. 네. 아, 네. 그럼 네. 오케이. 감사합니다. 잘쓴 바. 요새 이마 아무르카. 하지. 카메라 하지. 이마샤 아무르카. 하이질라. 자, 이니 요마라. 나나 담아가 다가 이래 자. 이니 말이야 일퇴특사 아르츠니 지치근 비치 바가 자. 티른루 인가 하트건 것 니 누크 바가. 하이질라 당가롯 누크룬 하트건 것 니게 가라 드린. 티마 가지. 티온 것 니 이니게 인게 운간 자요. 운간 이니게 툴 인데 타비치 바가. 쇼금 비싸 하치지 우리 쇼금 쇼금 비싸. 쇼금쇼금 메시지 해주죠. 쇼금쇼금. 이거 써주세요. 아, 그 이 쇼금마라 앞에 인다가 사오긴 혹시 적힌 배. 이게 혹시. 이니기는 인데서 내가 살았네. 아틀튼 이틀 내 비치고 와가 지른룸 지치게. 누구 와가. 이틀 쓴 비치게 됐다. 이틀 쓴 비치게 됐다. 이니 비치 닿았네. 아, 이틀 이니게 유튜브 하실스노. 하실스. 아, 그 이니게 안가르쳤어요. 아하. 그 안가르쳤는데 아틀 인데 한국인 데는 이틀에 게 비치는 맞아. 그런데 비치 지치게 뭐가. 그리고 이니게 둘. 아, 나왔죠. 아하. 네. 자. 비치 나도 지금 누구 한 것도 없어. 따라 따라 따라. 아, 따라. 아, 오케이 오케이 오케이. 자, 이렇게. 오. 찾아서 이게 자웅 아가 인근에 비게 이제 고웅 아다 공구로 인게죠 근데 믹스한 바라본 짜란 이게 이니가 부산 오 근데 이니가 인 기계세지 오 부산 인게 나트 아하 부산 자웅이 아하 나트 조금 자웅 아 나트 가 나트 나트 야 하고 한 주세요 해 자 이제 엄청 야나게 떠. 살 봤지. 어떤 거? 이 성사 소름 조금 야간. 이 하루 비슈 바르 비슈 조금 바라 응. 이게 아무 거 사. 이게 뭐야? 네 알았어. 이게 이게 인데 아무 후후 스티커트데 하르 Тэгээд I love you. Цалангийн тоо өнг гоё вантаг. Энэ 8 бол миний азын тоо. Тэгээ миний идэг туртай юм. Тэгээ хойно ингээ happy. Энэ хосоо бит өөр. Энэ манай хуу. За би ингээл наагаал юм. Гоё өнөд. Зүндээ нөө бодвол бүгдийг нь авчмаар л. Гоё. За энэ манай хуу. Ашны яшны манай хуу. Диабет дараагийн өдөр амор фисипик офс руу ороход ёбр үнхээр тийм гоё тансаг тав тухыг өндөрсөн.
Офсын дагуу талын хэлбэр бүх чиглэлээр тус тус нь өөр юм гэсэн онцлогтой орон цаг бүрдүүлж өгдөг нь бүгдхээр их таалагдсан. Бүтээгдэхүүн үйлдвэрлэл, контент, тэгээ дизайнерийн хэсэг гэл мейкапын тавиур зөвхөн мейкап тавьдаг, тавиурыг хийдэг хэсэг хүртэл тусдаа. Тэр хүрхэн ажилчид нь бараг гэртээ байгаа юм шиг л сууд юм биш үү? Ажилтаа зориулсан амрах хэсэг, эмэгтэй ажилчдаа зориулсан хүүхдийн цэцэрлэг, хоолны газар, фитнес гэх бүх юм цөм бүр. Ажиллаад л баймаар, байгаад л баймаар тийм газар байна лээ. Тэг мэт байна. Нэ. Тэгээд өгөн скинкеердэри мани ол려져 있어요. 네. 이제 직원들 그냥 밥 먹고 들어와서 그냥 쉬는 거. 자, 한번 들어가 보세요. 아트슈카랑 해서 만든 건데 실패했어요. 혹시 아리따움 아세요? 네, 알죠. 네, 아리따움에 공급하는 제품 만드는 거. 아, 그건 다른 브랜드고요. 그러니까 그 아리따움은 멀티 브랜드 샵이니까 네. 다양한 브랜드들 아무래도 퍼시픽에 다양한 브랜드들 들어가 있죠. 네. 그 중에 우리가 공급하는 게 여기서 만드는 제품. 여기는 아까 중앙 허브보다는 작지만 직원들도 차 마시고 뭐 하는 곳. 그리고 여기가 이제 집기 만드는 곳이에요. 이런 거 디자인하는. 네. 이거는 올리브 영이 들어가는. 그러니까 올리브 영 거의 매달 바뀌거든요. 이거는 이제 아이 쪽이고 여기는 이제 베이스 쪽이죠. 그래서 여기는 전부 다 그런 그 컨텐츠 디자인 팀이라고 해서 컨텐츠도 만들고 저런 집기도 만들고 다. 그 네고왕 했었거든요. 네고왕에서 하루에 35판 순정 순정 2X 베리어 크림에다 그러니까 배웅해 주시는 근데 이 맛도 느낄 때 왔는데 이제 29 안녕하세요. 카트렉스들 답담을 자, 약 одоо энэ харагдаж байгаа бас бол Косрекс-ийн яг өөрийнх нь офис байгаа. Яг одоо энд бол Косрекс-ийн хамгийн best бүтээгдэхүүнүүд болно. А яг тэр тэнд олоод арсарчлааны бүтээгдэхүүнүүд дээрээ харагдчих. Косрекс-ийн офис руу ороход тийм өөрийн гаргадаг best seller бүтээгдэхүүн болон танилцуулгатай хэсэг. Хан дээрээс нь офиснаас үнэхээр гоё тоглог тав тухтай бодог хангасан эмгэгтэй үнийн тийм шунлыг хөдөлгсөн газраа бас ороод гарсан. Косрекс бас монголчуудын амар сайн мэддэг брэнд. Тэгээ манай заяа тий бол албан ёсны эрэгтэй оролж ирдэг байгаа. За тэгээ Косрекс дээр ирсэн танартаа маш их баярлалаа. Хамтдаа офисыг үзцгээе. Ого, 광고도 엄청 많이 걸려서 얼마나 나가요? 적어도 저 자세히 잘 모르겠어요. 저 단어도 아니어서 잘 모르겠어요. 안녕하세요. 샘배는 말라이즈 우사스 일승 몽골 탈릭 해루즌 니콜 벤. 자, 오늘 비타이링 아일링 오즈티 남르티 함께 수리 오들 되다. 내가 또 비틀 Дүндэн мөндэр Дэдэ хэсэмээр ирчихсэн байна. Тэгээд ямар ч лээсэн үнэхээр заяа бэлгээгээ ачаар үнэхээр одоо 7-8 хоногт үзээгүй маш олон газраа үзлээ. Хэрвээ бид нар заяа бэлгээд байгаагүй бол тэр том хүмүүстэй тэр олон алтан байгууллагын захирлуудтай тий тэр хүмүүстэй хэзээ ч уулзах байсан баха. Тэгээ амар гоё уулзалт болдгийн байна. Урд нь манай хэд ч гэсэн амар гоё идэг гэсэн. Үний юм байна. Үний ирсэн юм байна. Үний байсан байна тий. Амар л гоё идэг юм байна. Тэг ямар ч та чи ийм гоё том боломжийг олгож бит хоёрыг тий. Бас юм уу гэж нүд тайлсан бас Apple-ийнхаа хамт олон бүгдэн баярлаа. Баярлаа. Тэгээд бас бодлоо өшөөгөө бөөндөр олоолаа исэн бол илүү гоё дурсамжтай хөвчлөлтэй байх гэж тий. Тэгээд бас удахгүй сайхан цаг ирэхэд бөөндөр дахиад ингэж гоё уудс тэгээд аялангаа хөвчлөлтэй цагийг өөртөө өнгөрүүлэх гэсэн итгэлтэй байна. Бас ажиллаа бас илүү сайн хийх хэрэгтэй байна. Тэгхийн бол одоо өмнө ирснээс манай заяа бэлгээ илүү ингээ алдартай илүү хүндлэлтэй тий илүү гоё ингэж ухтаж авч байгаа хгүй яа. Тэгээд ажиллаа бүр сайн хийгээд ирэх тосом нь бүр л бидний гоё хүлээж авах юм байна тий. Яг хөдөөнөөс холоос ахтуу хамаатан сад нь ирсэн юм шиг маш гоё найрсаг тийм халуун дулаа уур амьсгалаар хүлээж авсан. Тэр бол мэдээж манай захирлуудын маань ач байгаа. Тэгээд тамтаас бүгд
баярлаа. Тэгээд бүтээрийн 7 хоногийн юм уу да тий? Ажлын хамгийн сүүлийн шөнө тэгээд бид нартай хамт байсан, бүтээрийн блогтой хамт байсан бүх хүмүүстээ баярлаа. Тэгээд Монголд уулзцай. Монголд уулзъя.